Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд нийтдээ 3500 иргэн тусгаарлалтад байна. Тусгаарлах байранд байгаа иргэдтэй бид өнөөдөр холбогдлоо. Эхлээд инх сарын соёлд байгаа хоёр иргэнтэй манай сурвалжлагч ярилцсныг хүргэж байна. За, Хором төргөө. За, Хором төргөө. За, хаанаас ирсэн бэ? Сөүлтөөс ирсэн. Солонгосоос Улаанбаатар. За, та хэдэг яг Монгол руу ирэх тэр хугацаанд дээр Монгол руу ирэх хүсэлтэй хичнээн одоо Монгол иргэд байсан байна. За, яг хичнээн нь бол сайн мэдгүй. Гэхдээ бол тэр консулын газар очиод очилж явахт бол бид хүн чинь баг өглөө ирж 9 цагаас очиод очилхад битүү хүн байжсэн. Тэгэл бид хүн очиж дараалалаараа явсан байгаад өдрийн хойш баг 4 цагийн үед бол очихороо бол орсон. Тэгэхэд бол өште бидний гараад явж байгаа хүртэл маш их хүн байсан шүү дээ. Гаднаа бүр очирлоо, доороо бас битүүлтэй заалтаа явсан. Тэр заалтанд бас битүү хүмүүс очиж ирсэн. Тусгаарлах байрны нөхцөл байдал юу нэмар байна? Гадуураас тусгаарлах байрны нөхцөл байдал муу байна, таар байна, хоол ундан муу гэсэн ийм мэдээлэл яваад байгаа. Бодит мэдээллийг та хоёр манаас үзэгчд хүргэж. За, байгаа нөхцөл байдал маань болохоор өрөө гэхэд их тав тухтай ямар ч байсан. Дотроо ус цасанд орох боломжтой, халуун устай. Санж бодож ирснээс одоо тий сошиал дээр баахан сургам мэдээлсэн. Гэхдээ яг ирээд ингээ нөхцөл байдалтай ингээ тулгарсан чинь их ямар ч байсан аюу сайхан газар өгтөж хүлээж авсан. Хоол ундны хувьд ч ихсэн. Өдрийн 3 агуултай тий завсар дундуур нь бас халуун аарч одоо халуун цай гэд гих мэтчлэн нөхцөл байдал маш дайчуу их сайхан баг. Тий тэгээ бид хоёр ч охинтой явж байгаа. Тэгээд охин маань болохоор нэмэлтээр хоол өгдөг. Тэгвэл цэргийн төв эмнэлэгт 56 иргэн тусгаарлалтад байна. Тэдний төлөөлөлтөө мөн манай сурвалжлагч холбогдож ярилцсан. Би болохоор Япон улсаас ирсэн 16-нд. За, хаан тусгаарлагдж байгаа вэ? Тусгаарлаж байгаа байрныхын нөхцөл байдал юу ямар байна? Цэргийн нэгдсэн эмнэлэгт тусгаарлагдж байгаа. Байрны нөхцөл байдал ихэд давгээд эхний 2 өдөр болохоор бүгд жоохон нэг айцтай, стресстэйсэн. Тэгээ нөө ус мос цэвэр ус энэ байхгүй мэн гэж яахан баг зэргийн гомдлох гараас гомдлж гэж тээ өгсөл тавьсан. Тэгээд дараагаас нь өдрөөс нь за тэгвэл усаа гаднаас зөвхөн усал оруулж ийгээд тэгээд эргэлтээр хасаа авч байгаа. Цэргийн төв эмнэлэгт настай за жирэмсэн багнасны хүмүүс төлхөө одоо тусгаарлагдсан гэсэн мэдээлэл байгаа. Тийм. 56 хүн байгаа. Тэгээ яг жирэмсэн эмэгтэй хүүхдүүд настай хүмүүс нэг Японд имжлэхийн хэлгэжсэн буюу нэг хаалгаа нарсан хүмүүс тийм хүмүүс аа. Гадуур ер нь тусгаарлах байртай холбоотой одоо бас хоол муу байна, нөхцөл байдал хүндрэл гэсэн ийм мэдээлэл байгаад байгаа юм. Гэтэл ер нь та нар тодорхой бодиттой мэдээллийг бас үзэгчд маань бас өгөөл. Хоол бол энэ цэргийн нэгтийн имжлэгийн хоол бол хангалттай. Өглөө, өдөр, орой гэж 3 хоолтой. Өдрийн 2 хоолтой, 1-р хоол, 2-р хоол гэх мэт. Тэгээ ажилчт нь болохоор аюу гоё илдэг. Яагаад одоо ямар нэгэн стресстэй ч юм уу эсвэл ингээд аюу их асуулт хүмүүс асууж штэ. Тэгээ мэдхгүй байгаа зүйл асуухлаа бүгдэнд нь ингээд гоё ингээд тест дараатай ерөөсөө нөгөө цааргалгүйгээр хариулаад ингээд авчдаг. Тэгээд ер нь байрлаж байгаа хүмүүс ч гэсэн ажилчч гэсэн энд ер нь тайван байгаа. За, дөнгөсөн үзэгч та бүхэнд